I arrived in Mongolia in June of 1998, hired as the country director of a MicroStart program. Би ч өөр ажилтаа байсан. Гэтэл Роберт нэгтгэхэд 12 цагаас нэгдсэн үндэсний байгууллагын урталт хоёулаа уулзаж чи 2-3 хоног өдөө явна гэж тооцоод цэцмэр аваад ирдэг. Тэр Роберт багаан цугаад 2 ширхэг ном гаргаж бичсэн санхүүгийн талаар бид хоёрт нэг нэгээр нь бариулсан. Тэр номнуудыг замдаа нэг ганц 2 цаг уншаад нэг тодорхой ойлголцтой болж байгаа. За нэг иймэрхүү байдлаар явдаг юм байна. Дээрээс нь Роберт Питерт банд жоохон лекц уншиж байгаа. Тэгээд яг вагон дотроо бид нар ер нь ингээд бичил санхүүгийн үйл ажиллагааг Монголд тогтвортой байдлаар анхлан одоо хийх гэж байгаа хүмүүс чинь нэгдсэн үндэсний байгууллагаас ч гэсэн одоо тавьсан шаардлагын дагуу нэг байгууллага бий болох хэрэгтэй. Тэгэхээр байгууллага байх юм бол тэр нэр өгөх хэрэгтэй. Та нар монгол хүмүүс энэ бол Монголын байгууллага болох хэрэгтэй. Энэ төсөлтөөсөө нэгдсэн үндэсний байгууллага донорууд ер нь Монголд байхаа болсон ч гэсэн энд бол Монголын ард түмэнд ард иргэдэд үйлчлээд байж ах байгууллага бий болох хэрэгтэй гэсэн тийм санаа бол манай бид хэлсэн. Хас гэдэг нэр эхлээд миний толгойд нэлээд тод бууж ирээ. XacBank та хас банктай холбогдлоо. Ярих гэж буй хүнийхээ татвар дугаарыг заяа. Манай банкны ажиллагчдын одоо дундаж нас нь 25-аас 28 насны залуучууд байдаг. Энэ ч утгаараа бол ямар нэгэн ажил бол маш дайчин, шуурхай, эрчтэй явагддаг. Ямар нэгэн асуудал бол энэ удаан хүлээвдэж зогсно гэж байхгүй. Болох болохгүйг нь дорн шийдээд дараагийнхаа ажилд бол ордог. Энэний гол шалтгаан нь бол залуучуудын маань одоо нас боловсрол мэдлэг байдаг гэж би боддог. Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг XacBankтай ажил хэргийн холбоотой ажилладахдаа тун сэтгэл хангалуун байна. We have seen great successes with this fund. Ерөөсөө тэр заслахгүй. Тооны гайгүй юм авд юм сонирхоо. Нэг хэдэн заастаа бол тэр нь гайгүй молдон да. Бас нэр ерөөсөө ирээд гараар нэг өсөөд яваад гэсэн. Одоо нэг гайгүй юм л авахгүй бол тэр жоо хэцүү байна тийм ээ. Back in 1999, USAID launched its Gobi Regional Economic Growth Initiative. This initiative had a mission and a mandate to extend credit to the Gobi region in Mongolia. Back at that time, we investigated the possibility of starting some sort of credit line, whether it was directly by Mercy Corps, who was implementing the project, or through existing institutions.
And the options were rather bleak because at that time there was very little lending taking place with the exception of loans to state-owned enterprises. So we launched an investigation and this culminated in the creation of a non-bank financial institution that was licensed under the laws of Mongolia with the central bank. This institution we called XacBank, in translation, Gobi Start. And our mission was to extend credit largely to the SME community with a loan range of roughly $1,000 to $30,000 and a term of 3 months to 12 months. The interest rates were market-based and virtually without subsidy. As we progressed, what we saw was that there was a tremendous demand for these kinds of loans we were providing, and the performance was quite good, despite what people had told us prior to starting, which was that the rural folks are not serious, they'll take your money and not repay the loans. So that went better than we expected, given the prognosis of our critics and our observers. Later on, we began to discuss with another non-bank financial institution, the Golden Fund for Development, the possibility of some kind of a strategic alliance, because we were not covering the startup loans and we were not covering that niche of the market, which is microfinance. And over time, these discussions progressed, and we at last reached agreement on something more than simply a strategic alliance, but actually a merger of the two institutions. And this was discussed and negotiated among the board members from each of the two organizations, Golden Fund and XacBank. And we reached agreement in writing and received the Bank of Mongolia approval at the end of 2001. Говийн эхлэл хөгжлийн алтан сан банк ус санхүүгийн байгууллагууд нийлэх үед говийн эхлэл нийтдээ 5 салбартай, хөгжлийн алтан сан нийт 17 салбартай байсан. За говийн эхлэл компанийн хувьд бол Баян хонгор, Говь алтай, Өвгөн говь, Дунд говь, Өвөр хангай аймагуудад бол салбартай байсан бол хөгжлийн алтан сан компанийн хувьд Улаанбаатар хотод 6 салбартай, Дорн говь, Хинти, Эрдэнэт, Дархан, Сэлэнг, Говь сүмбэр, Өвөр хангай, Ар хангай, Завхай аймагуудад бол салбартай байсан. Бид нийслэлийн дараагаар 2002 онд бол нийтдээ 5 салбар шинээр нээсэн. Үүнд бол Баян хөлгийн Увс, Ховд, Дорнод, Сүхбаатар аймагуудад нээсэн байна. За энэ онд 2003 он гарсаар бид Төв аймаг, Булган аймаг, Зүүн хараа, Наллах, Багнууд өргөх салбараа нээснээр нийт Монгол орны бүх одоо аймаг орнод төвшлөх ийм одоо боломжтой болсон. Минийхөө зөвлөгөөр өгдөө. Аа за. Ингээд бид нийт харилцагчдаа манай Минийхөө наатаж зангалт. Мужийн захирал. Уран чимэхээр баяжсан санагдаад байна. Адо. Зөө хажууд шуулцсан хаав мэт. Манайх гэрээрээ сахин хөвц үйлдвэрлэдэг. Намайг мандах гэдэг. Наа баяр заргал гэдэг. Манай мужийн цаг 2 дахь жилдээ амжилттай ажиллаж байна. Намайг Батлгэр гэдэг. Би Үжманд компани захирал. Манайх нарийн бааны үйлдвэрлэл эрхэлдэг. Намайг Ганвай гэдэг. Би цайны газар ажилладаг. Намайг Инх мөх гэдэг. Хэдэн малынхаа буян гар сайхан амьдарч байгаа юм. Намайг Батлгэр гэдэг. Гутлын цэгтэй. Бид нар одоо энэ банкны тухай олон сурталчилсан радио телевизээр их явдаг. Энэ банк чинь яадаг вэ? Нэг яаж хэлдэг вэ? Хас банк юу вэ? Өнөөдрийн байдлаар өнгөрсөн 5 жилийн хугацаанд нийт зээлдэгчийн монтоо жишээ бүр 1000 дахин өсөөд 16,000-д хүрчихсэн байж байна. Зээлийн маань багц өнөөдрийн байдлаар 9.7 тэрбум төгрөгтэй байна. За өнгөрсөн 5 жилийн хугацаанд бид нийтдээ 40 тэрбум орчим төгрөгийн зээлийг 75,000 иргэдэд олгочод байж байна. За анх зээлийг 100,000 төгрөгөөс эхэлж анх олгодог байсан бол за энэ маань бас нэмэгдээд одоогийн байдлаар 740 орчим мянган төгрөгийн зээлийн дундаж хэмжээ маань ийм хэмжээтэй байж байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар нийтдээ сардаа дунджаар 2 тэрбум орчим төгрөгийн зээлийг 2500 иргэн бас тэр дундаас аж ахуйн нэгжид олгож байна гэсэн ийм мэдээ байгаа. За анх бид дөнгөж зөвхөн одоо бичил бизнес гэдэг жижиг бизнес эрхэлж байгаа иргэдэд зээлийн үйлчлэгийг хүргэж байсан бол за өнгөрсөн 5 жилийн хугацаанд бас энэ үйлчлэгийн маань хүрээс нэлээд өргөжж за зээлдэгчдийн маань бизнесийн үйл ажиллагаа ч гэсэн энэ хугацаанд бас нэлээд өсч
томорсон. За үүнтэй уялд болон бизнесийн зээлийн чиглэлийн зээлийг бас нэлээд уян хатан хэмжээтэй олгож байна. За түүнээс гадна хэрэглээний зээлийг цалингийн тогтмол орлоготой иргэдэд бас олгож байгаа. За энэ маань орны 4-5 орчим төрлийн зээлийг олгож байна. За банкны маань гол зорилго ялангуяа хөдөө орон нутагт тэр дундаа аслагдсан орон нутагт амьдарч байгаа ажиллаж амьдарч байгаа иргэдэд зээлийн үйлчилгээг хүргэх тэм зорилготой. Тэгэхээр энэ зорилгоор малчтад мөн газар тариалан эрхэлж байгаа. За түүнээс гадна төмс мөрчийн ногоо тарж ургуулж байгаа юм иргэдэд бас газар тариалангийн зээлийг олгож байгаа. За түүнээс гадна хадгаламжийн зээлийн хоршоодод ялангуяа бас энэ маань хөдөө орон нутагт бас зээлийн үйлчилгээг санхүүгийн үйлчилгээг хүргэх бас нэг хэлбэр маань байгаа юм л да. Тэгэхээр хадгаламжийн зээлийн хоршоодод бас зээлийн үйлчилгээг хүргэж байгаа. За өнөөдрийн байдлаар нийтдээ багцын 50 орчим хувь нь худалдаа, за үлдсэн хувь нь өөр бус төрлийн зээлийн үйлчилгээ зээлийн зорилтоор олгож байна. За өнгөрсөн 5 жилийн хугацааны манай банкны хамгийн гол том амжилт гэх юм бол зээлийн эргэн төлөлт, зээлийн багцын чанар гэсэн үзүүлэлт байдаг. За энэ маань тогтмол 99.5-6%-аас бол ерөнхийдөө буурахгүй явж байгаа. За түүнээс гадна зээлийн багцын за эрсдэлтэй зээл гэж яригддаг өөрөлдвөл хугацаа хэтэрсэн зээлийн үлдэгдэл маань нийтдээ зээлийн маань 1%-аас хэтэрэхгүй ийм амжилттай явж байгаа. Хөгжлийн алтансан анхны гараагаас эхлээд манай Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимтай их хамтран ажиллаж ирсэн. Тэмч учраас худалдаа аж үйлдвэрийн танхимын шагналуудыг бол авч ирсэн. 2001 онд санхүүгийн салбар дахь анхны тийм шилдэг менежерээр тухайн банкны гүйцэтгэх захирланд тодорч байлаа. Гэх мэтээр одоо төмний төлөө, түүний дотор жижиг бизнесийн төлөө хийж байгаа үйл ажиллагаа нь бол маш олон төмний талархлыг үлдсэн үйл ажиллагаа болсон. Түүнээс гадна энэ банкны нэг онцлоггүй мэдээж хэрэг банкны тэр операцуудад тийм ээ сангийн операцуудад шинэлэг зүйлээс гадна ерөөсөө нийгмийн асуудал бол их орж эхэлсэн. Энэ нь бол юу юм гэхээр шинэ байгаль орчны асуудал. Гойл бол одоо байгаль орчныг Улаанбаатар бидний хүрээлэн байгаа орчныг хамгаалах талаар банкнуудын дундаас хамгийн түрүүнд санаачилсан банк гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл энэ бол одоо орчин үеийн хэллэгээр бол корпорацийн хариуцлага гэдэг. Энэ асуудлыг бол энэ банк өөрийнхөө үйл ажиллагаанд хэдвэхтэй хэрэгжүүлж байгаа манай одоо тэргүүний банкуудын нэг. Өнөөдөр хас банк нь ялангуяа бичил зээлийн салбараараа манай зах зээл дээр эзэлж байгаа хувийн их өндөр. За мөн туршлага нь нэлээд баяжсан. Бусад банкуд туршлагаас нь суралцах үйс одоо ийм чадварлаг банк болж өслөө. За түүнээс гадна хас банкыг гадны хүртэл одоо банк санхүүгийн байгууллагууд энэ бичил зээл, бичил санхүү дээр нь ямар шүү үйл ажиллагааг нь явуулж байгааг нь одоо судлахаар хүртэл саналаа илэрхийлдэг. We in UNDP, not only in Mongolia, but all over the world, consider our experience supporting the Haas Bank today one of our most successful experiences. And this is for many reasons. First, it came at a time when Mongolia was going through the crisis of transition. There were no banks, at least no viable banks, and many people felt that Mongolians were not creditworthy. At such a time, we came in and supported the institutional development of a private non-banking institution. This was such a huge success that many people, many other institutions have copied the lessons from the Haas Fund, which has now graduated to being a bank, also with support from USAID and other donors. USAID Mongolia is very pleased to have been associated with the XacBank program. First, as an example of donor coordination, to join up with the UNDP efforts and to form what became a bank. That doesn't happen too often, and we're very pleased to have been involved in that. Of course, the main thing is to deliver financial services to Mongolians. And here again, we've watched with interest as the bank's grown over the years and has extended those services to more and more parts of the country. From a donor standpoint, one of the most important things is to continue a project long after aid funding ends. Here again, we've been encouraged by XacBank. In fact, the funding from USAID Mongolia going into the bank is very minimal right now. It's a program that started, delivered services, and seems to be continuing. The other thing perhaps to mention, which is kind of interesting, is more than a year ago, XacBank did apply to USAID Washington for some competitive funding for grants to help with the information services. My Washington colleagues tell me that there were 45 applications, and of the 45 applications, XacBank ranked #1. This was a real credit to the bank as well as to Mongolia.
Aid as a donor institution has been very pleased to have been involved in the beginnings of the bank, and certainly looking ahead to the future, we hope that this early success continues. Хас компани амжилтын нэг баталгаа бол гадаад харилцаагаа өргөжүүлэх явдал юм. Тийм ч учраас Норвеги, Голланд, Финлянд зэрэг орны адил төстэй банкудаас туршлага судалж тэдний тусламж дэмжлэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж ирсэн бөгөөд шинэ үеийн Монголд банкны систем хэрхэн хөгжих чиглэлийг бий болгож чадсан. 2000 оны 2 сард хас компаниг гүйцэтгэх захирал Ганхуйг Роберт Кейтер нар Голландын Трёдос банкнд ажиллахын туршлага судлахын хажуугаар компанийн үйл ажиллагааг олон улсын түвшинд сурталж ирсэн юм. Энэ ч үр дүнгээ өгч 2 сарын дараа Финляндийн засгийн газраас микростарт хөтөлбөрийн үйл ажиллагаанд зориулан 600 мянган долларыг олох болсон бөгөөд энэ тухай гэрээнд тус улсын бүрэн эрх дэлчин сайд Паисто Толбаны нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч Гарднер хас компаниг гүйцэтгэх захирал Ганхуйг нар гар үсгэж зарлаа. 2001 оны 2 сард Шор банкны дэд захирал Мишель Гиденс ирж үнэлгээхийн байгууллагын дотоод бүтцтэй танилцжээ. Мөн оны 5 сард хас компаниг гүйцэтгэх захирал Ганхуйг Парис хотноо болсон Монгол танилцуулагчдын чуулга уулзалтанд оролцсон компанийн үйл ажиллагааг танилцууллаа. What was the key to success when you look back after 5 years? We did not spend lots of time doing research and studies. We just began working right away. We went straight to the field and began dispersing loans within a month, I think it was. Secondly, we didn't have any books. We didn't follow any templates. We didn't have any recipes from other countries. The Mongolians with whom I was working essentially developed their own approach, their own methodologies, their own policies, based on what their own observations of the realities of the needs of Mongolia. We didn't copy from other books. We didn't copy from other countries. That's the second reason. Third, I think, is because the foreign approach was one that had a clear exit strategy, in which we were here to facilitate a process by which Mongolians would take ownership at all levels of the organization, from the branch office up through the board of directors and eventually the shareholders. So we had a clear exit strategy in which, instead of being foreign bosses, we were foreign facilitators of a process. Another key to success was that we had support from the government at all levels, from the SUM, BOG level even, all the way up to the parliament and the prime minister's office. Хинтийн хас банкны салбарын захирал уянга их чимэгтэй банкны одоо итгэж хариуцуулсан эдгэрнгөө суулгаалаад зогцсон явдал байгаа. 150 сая төгрөгийг нэг хүний удирдлагын дор зохион байгуулалттай байдлаар банкнаас хулгайлж одоо ашигласан байна. Тэр үний одоо гэмт үйлдэлээс болоод манай банк, манай хувь нийлүүлэгчид, манай хандивлагч байгууллагууд, манай харилцагч болох иргэд хүлэмж өгөх хөрөл амссан гэж хэлж байна. Гэхдээ энэ бидний ажлыг бол ямар нэгэн байдлаар зогсоогоод
эрчийг алдуулаад ухраасан зүйл байхгүй байлахын төлөө бол банкны удирдлага зорж ажилласан. Манай дээр ийм муухай хэрэг гарчлаа гэд нуун дарагдуулахыг оролдоог өөрсдөө хэвлэлийн баг хурлын хэлбэр сонин хэвлэл мэдээллийн хэрэгслэр ард түмэндээ энэ явдлын талаар мэдээлээд аль болохоор нээлттэй шударгаар хандахыг оролцсон. За үүнийг бол манай харилцагчид, манай хувийн нийлүүлэгчид ажиллах хэвээр бол хамгийн зөв байдлаар хүлээж авсан гэж би бодож байгаа. Тэгэхээр хүн алдаж болно. Хамгийн гол нь тэр алдаандаа хэрхэн хандах вэ? Түүндээ ямар дүгнэлт гаргаж байна гэдэгт бол бидний одоо ялгаа гарсан болоо гэж бодож байна. Бид тэрхүү алдаад одоо гашуудаад суугаагүй. Аль болохоор үнээсээ сургамж аваад ажлаа улам сайн болгох тал дээр зохион байгуулалттайгаар ажиллаж эхэлсэн. Хамт олноо улам бэхжүүлэх, дотоод хяналтын системээ баттгах, үйл ажиллагаагаа эрчимжүүлэх ажлыг бол зохицоор нь авч явуулсан. Одоо эргээд ингээд нэг жилийн дараа харахад бол бид хинтээ хэрэг гараагүй байсан бол магадгүй өнөөгийн төвшөнд явахгүй байсан байж болох байсан. Хэтэрхий тайвшраад, хэтэрхий өөртөө сэтгэл хангалуун болоод, хэтэрхий одоо амжилтандаа бардаад улам их том алдаа гарах, алдагт хүлээх байхыг бол үгүйсэхгүй. Хамт олон маань бол эндээс зохих сургамж сургуулаа аваад цаашдаа ажиллаа өргөжлүүлэх улам их эрч хүчтэй зоригтой улам нягт болоод ажиллаж байгаад бол би нэлээд их бахархдаг. We have seen great successes with this fund. We have seen them succeed, particularly in Ulaanbaatar, in small towns, in IMAG centers, SUM centers and so on. But the challenge remains, while many have replicated and copied what the Haas Fund and Haas Bank have done, we feel that still today the large majority of people in the countryside, particularly the herders, do not have access to credit, do not have the ability to invest and improve their lives. The next Human Development Report that we are preparing now for Mongolia will show some of the stark realities of this gap between rural and urban areas. And so we hope that just as UNDP helped the Haas Fund establish something which was meaningful for many people and made a difference to many lives, we hope that we can, in partnership with others, particularly the government, non-banking financial institutions, as well as other donors, start to make a difference in the countryside. Сайн байна уу та? Та ямар хэрэгээр явж байна? Би танай банкны нэг зээлийг сонирхол явж байна. Танай банк ямар журмаар яаж зээл болгодгийг тэрийг мэдэх гээл. Та бизнес эрхэлдэг үү? Уг нь нэг жижиг аж ахуй эрхэлт юм байна. Тэрэндээ зориулаад